Бомбын сэргэлт гээд ирдэг. Нөгөө бомбын аль бомб яаж сэргэж, яаж гадаад ус орно гэдэг. Энэ тодорхойгүй. Эрчим хүч 1 кВт цагаарч эрчим хүчний чадал нэмэгдсэнгүй. Монгол улсын автозам мөрдсөнгүй. Тэр 2 тэрбум доллар энэ нэг хүнд ногдож байгаа 35 сая төгрөгийн өрөө. Нийт 110 их найд болчихсон. Энэ өрөөл юу бий болов? Энийнд одоо экс дэвшил гарсангүй. За хоёрдугаар нь цаг үеийн асуудал. Улаанбаатар хотод үер гэн мөн нэг жоохон бороо орлоо. Яг одоо нөхцөл байдал Монгол улсын тал нь Улаанбаатар хотод амьдэрдэг. Улаанбаатар хотод өнөөдөр өтгөн шингэнд Монгол улсын нийт хүн амын тал нь өтгөн шингэнтэйгээ холбогдлоо байж байна. Нөгөө аз жаргалтай 8 дахь жилдээ явж байгаа, 7 дахь жилдээ явж байгаа нөгөө аз жаргалтай Улаанбаатар хотод хайцсан бий. Их метр бид нар одоо маш олон зүйлүүдийг ярьж байна. Энэ Улаанбаатарт болж байгаа энэ үрүүлсний үер гэх хүн жоохон борооноос болж байгаа энэ хүндрэл нөгөө бидний энэ бол үер гэхээс өчний үер гэхээс өөр амьдралын үер болж байгаа гэж бас болно. Энийг бас дүнэлтүүдээр хэлж байна. Тэгэхээр энэ бүгдээр бид нар энэ чуулган болоод бид нар олон хуулийг баталж байгаа. Гэтэл бодит байдал дээр усын эдийн засаг юу болж өөрчлөгдөж байна? Иргэний амьдрал юу болж өөрчлөгдөж байна гэдэгт тодорхой ингээд дүнэлтүүдийг хийхээс өөр аргагүй болж байна. 7 жилийн 70 хүн гэдэг энэ бүгдийг одоо бид нар бас цааш цаашдаа бас олон нийтэд хүргэж ажиллана. Ингээд манай гишүүд өөр өөрсдийнхөө энэ чуулганы үр дүн болоод 7 жилийн талаар байр сууриудаа манай гишүүд бид бүгдээр идэл хийцгэнэ. За ирэх сэтгүүлчдээ та өнөөдрийн амлалтанд гаргая. Өнөөдрийн амлалтанд үлгээс Монгол ардын нам засаг байсан 7 жилийн асуудлаар өнөөдөр илэрвэл мэдээд Монголын ардын танд тодорхой байр суурь илэрхийлж байна. Монгол улсын үндсэн хуулийн заасан хүний эрх чөлөө үгээр үндсэн бодлоо илэрхийлэх нь энэ үндсэн хуулийн ардчлалын үндэс юм байна. Энэ 7 жилийн хугацаанд Монгол Ардын нам бүрэн 4 жил төрийн эрхийг барьсан. Сүүлийн одоо 3 жилийн хугацаанд сар сахал гэдэг энэ аюул төвчний улмаас хүн төрөлхт нь бүгдээрээ орой цэрийн байдал өнгөрөөсөн ийм он жилүүдийг бид хамтдаа үзье. Хэвлэл мэдээлэл, хэвлэлийн эрх чөлөө үгээр хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх нь ардчилсан Монгол улсын үндсэн хуулийн тунхагласан хамгийн үнд зүйл байна. Энэ үгээр хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх энэ асуудал сүүлийн үед хоногдож үзэл бодлоо илэрхийлсэн, үгээр хэлсэн иргэн сэтгүүлч хэвлэл мэдээллийн хэрэгслийг эрх баригчид өнөөдөр шалгадаг, цагддаг, хордог ийм одоо том урсгалыг бий болгодоо. Энэ асуудлыг бол арчилсан нам, арчилсан намын бүлэг бол гэрээсээ сэрг үзэж байгаа. 30 жилийн дөрв хулгай байг бол өнөөдөр дөрөвдөг засаглал гэдэг хэвлэл мэдээлэл олон түмний анхаарал, олон түмний сонор төгөгж өнөөдөр нийгэмд шүүлэлээс хүмүүс энд алтай дутагдах байхыг үгүйсэхгүй. Гэхдээ нийт Монгол улсын эрх ашигын төлөө, нийт ардчлалын үн цэнийн төлөө, хүний эрхчлэл шудраг насны төлөө үг хэлж үзэл бодлоо илэрхийлэх нь үндсэн хуулийн үндсэн зарчим байна. Өнөөдөр авилгалд идэгдсэн хүн суртал автагдсан төсвийн мөнгийг иддэг завшдаг ард түмний боломжийг хулгайлдаг энэ асуудлыг дөрөвдөх засаглал хэвлэл мэдээлэл гаргаж ирсэн гэдэгт монголчууд бие ч гэсэн эргэлзэхгүй байна. Өнөөдөр үгээр хэлж үзэл бодлоо илэрхийлэх энэ асуудал цаашдаа өмөгдвөл Монголын ардчилсан аюулд учрах, Монгол хүн ирээдүйд итгэлээ алдах болно. Бид энийг бол цаашдаа эрээс эсэргүүцэж хэвлэл мэдээлэл, хэвлэлийн эрх чөлөө хамгийн энэ асуудал тууштай та бүхэндээ хамт монголчуудаа хамт байр суурь илэрхийлж засгийн төлөө ажиллах болно гэдэг хэлье. За баярлалаа. Одоо ингэж энэ улсын бүрдийн хувийн дөрөв жилийн 3 жил дуусчээ. За 65 62 суудлаа 66-аар улсын амжилт бол одоо ингээд үнхээр дээдсэлтэй болж байна. Бид нар амжилт яриад байдаг амжилттай бол харагддаггүй юм. Одоо ингээд харагдаж байна. Шүүх ямар болсон бай. Энд одоо дунд дээд бүх шатнд одоо засгирч байгаа.
авилгаар болоо энэ гадны нөхцөл орнуудын судалгаагаар ингээд энэ төсөл жил бол жил болон гарддаг энэгээр ингээд ухаар гарч байна. Муу орон зор болоо ажилтнаа засгалж байгаа үед бол бид хүмүүс бүр залан хийдэд ороод ирсэн байсан ийм байдал байсан гэж байгаа. Авилгын нэг илэрхийлэл нь бол одоо өнөөдөр манай Улаанбаатар хотын боломжит болж байгаа энэ одоо жоохон 3 хоногийн өмнө бороо орсны дараа ямар байдлаар байгаа бүгдээр харж байгаа юм байна. Гэйн наа наа чигтээ орж байгаа бол монголчууд маань ерөөсө дундаж тавраг гэж байхгүй болчихлоо шүү дээ. Нэг одоо урдны одоо бид хэд ингээ бүгдээр ингээ бидний нэрдгээр баг 80 хүн. За одоо Монгол Ардын намын засгийн жагч хэлбэл хэдэн цөөн хэдэн компани цөөн хэдэн дарга нар бол дээр авч очоод зогссон. Тэн дээр айн бүгэмд ялдаг нэг хэдэн компанитай байн одоо усаас тийжээ хийдэг хэдэн компанитай ийм үүдтэй. Хувийн гэвшил бол үнэхээр одоо цаашдаа үйл ажиллагаа явуулж дандын тохиолдлын хөдөлн дадал нөхцөл байдал өндөрцөн. За боловсруулын үйлчлэл ингээ ухарцсан чадар ядан байж бид нэ арай гэж аан гэж хэлдэг одоо бас энэ хөдөлн бас оруулж ингээ чадлаа. Ийм нөхцөл байдлаа одоо бид анхаарч байгаа. Тэгээд одоо үрдэж байгаа сүүлийн нэг жил нь бол нөгөө 9 шүн 9 өдөр хүлээгээд хаосон хоног гэдэг шиг ямар ч байсан 7 жил хүлээгээд 8 дахь жилдээ бол бид нар одоо зүгээр гурав цуглаа, мөрөө тооцсон иймэрхүү зүйл яриад өгөрөх нь бол та хэл байна. Энэ үгийг одоо манай ард хүмүүс бол биеэрээ амьдралаараа ингэж мэдэрч байгаа. Ингээ алдагдсан 7 жил боллоо. Амьдралдаа хийж бүтээж босгосон ард хүмүүс хэрэгтэй ашиг тустай зүйл алгаа. Нөгөө сайхан яриад байсан нефтийн бензиний үйлдвэр, газрын тосны үйлдвэр гэхдээ бензин илүү амт ашигтнаар хүмүүс бацал нэг дампуурсан төсөлөөр тэр тал руу орсон байгаа хамгийн наацхай зүйл ингээд анзаарч байгаа. Энэ бишлэнгийн зүйл ингээд анхаарах. Эдгээр бид нар одоо хэрэгтэй хамтаа хоорондоо эвлэрхгүй байх гэж ярьдаг боловч одоо бид бүгд эвлэрсэн, хэл амаа олсон, ингээд одоо дараагийнхаа шатны сонгууль бидэн болсон. Ард түмний одоо гэсэн хүлээж байгаа энэ альчилсан нам бол сүүлийн нэг жилд бол одоо маш одоо сайн ажиллана байхаа гэсэн ийм одоо хүлээлттэй байна. Ард түмэн ч хүлээж байгаа энэ итгэл найдварыг бид мэдэх болно гэж яа таа. За 2016 он Монголчууд бүгдээрээ 15 сантиметрийн өртөө болчлаа. Тэр танай дээр гидсэн дээ хүүхчэн бүрт 15 сантиметрийн өртөө болсон гэж ард түмнийг айдарч байгаад сонгууль ялсан Монгол Ардын нам өнөөдөр монголчуудыг 35 сантиметрийн өртөө бол зөвхөн 2022 онд 5 их найд төргийн өр нэмэг тавьсан байна. Нэг жил. Тэр бол хоёр Чингистэй тэнцэх мөнгө байхгүй. Тэгээ ямар бүтээн байгуулах юм? Ямар зүйл шинээр хийвэр? Хүмүүсийн амьдрал яаж одоо сайжир ба? Жижиг дунд дотор яаж хөгжих вэ? Ажлын байр яаж нэмэгдвэ? Юуроосо байх вэ? Энэ бол идэж уусан мөнгө. Энэ хулгайч зовчулсан мөнгө. Энэ ард түмэнд очихстой мөнгө бүгдээрээ албан тушаалтнуудын гарын салаагаар усч алга болсон. 2022 онд санхүүгийн зөрчил 18 их найд төрнөөс 5 их найд нь санхүүгийн зөрчилтэй байна гэж. Санхүүгийн зөрчил. Гар үүсгэж зурдаг одоо бүх албан тушаалтнаас 6,618 хүн байдаг. Нэг хүнд 750 сая төгрөгийн санхүүгийн зөрчил ногдож байна. Ямар замбрааг байна. Ард түмэн яаж байна? Энэ ард түмний толгойд зүгээр л гарцсан байна. Тэм учраас хариуцлага тооцох ёстой. За ингээд та бүхэнд хүргэе. За Монголын ард түмэн ардын намынхны хүчийг нэгтгэхэд төсөв. Хүчээ нэгтгэхэд бид Монгол улсыг хөгжүүлээ гэж маш олон зүйлээ амжилттай өгч гарч ирсэн. Ажиллаж ирснээс хойш хөл өдөн 7 жил өнгөрч Монголын ард түмний амьдрал сайжирсан. Одоо бид нар ардын намын амжилтыг хавчлалтай болгох юм байна. За би өөрөө орон нутгаас сонгогдсон гişүү. Монголын ард түмний үндсэн одоо эдийн засаг бол маш их чухал тогтцоодог. 300 орчим мянган одоо малчдын төлөө
Монгол ардын нам юу хийсэн юм бэ? Тэд юу амлаж гарч ирсэн юм бэ? Бид боловсруулах үйлдвэрүүдийг барина гэж амлаж гарч ирсэн. Малын бүтээгдэхүүнийг үнд оруулна гэж амлаж гарч ирсэн. Малчдын амьдралыг сайжруулна гэж амлаж гарч ирсэн. Тэр байтугай жилд 10 сая толгой малын одоо төвгийг боловсруулах зохицуулалтыг анхан хот болоод үсийн төвүүдэд байгуулна гэж амлаж гарч ирсэн. Тэгвэл өнөөдөр байдал ямар байгаа юм? Малчтын амьдрал дээшилсэн юм уу? Малын бүтээгдэхүүн үнд орсон юм уу? Үгүй шүү дээ. Эсэргээр явна. Малчтын хотод малын арьс ховон овоолго бий болсон байна. Ийм учраас бид бас ардын намын амралтыг бас ингэ шаардах ёстой гэж бодсон шүү. Ардын 2 зүйлийг яах вэ? Ардын ардын намын сайн ямыг нь хэлэхгүй бол эдийн засаг орлого нэмэгдэж 3.9 тэрбум долларын доллар валютын нөөц Монголд нэмэгдсэн. 3.9 тэрбум доллараар одоо нэмэгдсэн байна. 15.4 их найм төгрөгийн орлого олсон гэдэг 2022 оны одоо гүйцэтгэлдээ гарлаа. Гүйм сайн юм аа. Энэ бүхэн орлого нэмэгдээд нүүрсдээс ингэж өндрөө байхад яагаад төгрөгийн хөдөлгөө авах чадвар 20% болваа? Яагаад инфляц 40.1% вэ? Энэ хариу явдал мөн үү? Гэт хагартлаа баяжид эдэж уусан гэсэн үг. Эдийн засаг ийм сайн, гадаад нөхцөл ийм сайн байхад Монголын ард түмний ийм амар дор оруулах гэдэг бол энэ чинь терроризмтэй адилхан зүйл болж байна. Хоёрдугаар нүүрсний асуудал. Тэр хүмүүс яриад байгаа 40-80-ийн хулгайг одоо эднээс замбируулах нь л тэ. Одоо төр ороо яаралтай байгуулад тэр ардын намынх тавьсан шүү. Ирх хөрөгчд тавьсан. Өнөөдөр муур багс сарайлахгүйгээр нүүрсний төр ороо яаралтай дахин байгуулж Монголын ард түмний өмнө уучлахгүйж буруугаа хүлээж ард түмний хөдөлгөө болох ёстой гэдэг байсан. За хаврын шуурхан дуусчээд сайдын шоколад инфрастар дотч үйшэттэй юм гисэн энэ амталтаа билэрдэг ядунга ерөнхийд боловсруулын салбар төрийн төлөвийн албачсан цайд нэмэгдэг өргөн хэрэглээний барааны зарим нь 5-6 дахин нэмэгдсэн эмийн муайдах нэмэгдсэн ба ерөнхийд салбар эмч сүлэгч нар одоо цайдан багтаа гадагшаа гарч явж байна. Цайд өндөрөгдөг ус уу гарч байна. Эмч сүлэгч нараар эвлгүүд дутагдж байна. Тийм ч зөвхөн цалин нэмэг амлалтаа билүүлэг байна гэдэг нь бас хэлээ. Зэрнэтэй одоо их хөрөгчдийн нэг санах хувь болсон. Юу 22 оны арчсан төсөв байгуулснаас батлагдсанаас хойш 8 удаагийн сонгуул болсон. Үний 6 буюу 24 жилд нь дангаар ноёгсон. Бүр сүүлийн одоо 16 оноос хойш 65 бүлэгтэй 62 бүлэгттэй ерөнхийлөгчийн засаглалтаа Монголын төрийг 100% барьж байна. Тэгээ энд одоо бид нар энэ бол одоо амсан бүх зүйл нь хэлэхгүй. 7 жилийн талын хөдөл 700 хөдөл ярьсан. Бид нар зөвхөн шүүхүр талаар талын энэ одоо шүүгээ үзэхэд үнэхээр одоо эрэг цариг хөдөл ярьдаг юм биш. Шинжлэх зээлийн хөв бол сарын 1 хүртэл төлөв. 1% хүүтэй зээл авч байгаа бизнес байна уу? Огт бах. Өнөөдөр Монгол зэрэгэл социализмд орчихж байна шүү. Ер нь зах зээл арчилсан энэ нэгдэлтэй нийгэмдүүд ховын хэмжээ авч явдаг. Нэг үе Монгол улсын хамгийн нийт бүтээгдэхүүний 70% ховын хэмжээ бүрдүүлж бизнесийн орлого нэмэгдчихсэн юм онжилууд байд. Тэгвэл өнөөдөр 80-90% төрийн өмчит компаниуд үйлдвэрлэдэг. Тэгээд бизнес руу гар хөлн төрийн гар хөл орцсон. Авилах хэлэх бол орцсон. Хэрэгмэлт орцсон. Энэ аргаараа хувийн хөвшлийг бол илгээр нь мөлхөлж, хувийн хөвшлийг илгээр нь мөлхөн гэдэг нь айл бүрийн гэрт хүн бүрийн орлогын төр булааж авч байна. Авилахчд булааж авч байна гэсэн. Энэ агуул хангаж байгаа маа. Тэгм учраас энэ зэргийн хөв сарын 1 байхаа өнөөдөр жилийн 20.4-оос доош
одоо бүгдээ зэрэг авч байгаа. Би зэрэг хүндээ авах байх. Нэр нь орон сосны зэрэг өгдөхгүй зогссон байна. Гэхмэчлэн энэ зүйлүүдийг бас нэг их өргөчлөлт санахаа болгож хэлэх зүйтэй гэж өнөөдөр хаврын чуулганы одоо төгсгөлийн өдрүүдэд бид хүм эдгээр акцуудыг хийж байгаа маа. Манай хэвлэл мэдээллийн хэсэгсэн энэ одоо 70 бодлогийн үлгэр гэдэг шиг 700 7000 бодлог ярьдаг. Эний одоо хамгийн шигшүүл одоо далыг ярихад Монголын ард түмний өнөөдрийн амьдралын чанар өнөөдрийн болох болсон бүх үйлдэлүүд ард түмний өнгөрсөн 24 жилийн одоо их хөрсөн үйл ажиллагаатай шууд албатай гэдэг хэлэх гэсэн юм аа. За Монгол ард түмний 150 мянган ажлын байр бий болно гэж амласан. За ингээд 7 жилийн дотор энэ 70 хотл гэдгийг нэг нь бол яхаарх байна ажлын байр ярьсан байна. Хөдлөн амжилт байсан байна. Одоо өнөөдөр Монгол эх орондоо амьдрах боломжгүй болсон залуучууд бүгд гадагшаа дайчиж байна. Өчигдөр Японы телевизээр бүр топ баримттай нь ярьж байна. Зөвхөн 2021 онд Монгол улсаас 97,981 хүн гадаадад ажил хайж гарчээ гэж. Ингээд дэлхийн шившиг болж байна. 22 онд тэгэхээр энэс илүү гарсан байна. Одоо 23 онд хідэн гарсан. Өмнө нь залуус зөвхөн амьдралаа залгуулах гэж гардаг байсан бол одоо мөнгө олж ар гэрээ тэжээх гэж гардаг байсан бол одоо эрүүл мэнд аюулгүй орчинд амьдрахын төлөө гэр бүлээрээ явж байна. Та нар харж байна сая 2 хоног бороо орход Улаанбаатар ямар байдалтай болов. Энэ бол амьдралыг илчилсэн ийм одоо үер боллоо. Энэ Монгол улс чинь 90 оны эзэнгүй байл шиг болж байна. Өнөөдөр сувлэгч олдохгүй байна. Эмч олдохгүй байна. Багш нар гадагшаа явж байна. Тийм учраас энэ дээр амлалт биелүүлээгүй Монгол ардын номлаа одоо амлалтын бид нар байг сануулнаа. За хоёр дахь ноцтой асуудал төрөн бүлгийн дарга ярьсан. Үзэл бодлоо илэрхийлсэн болгом ялтан болсоор байна. Өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчдийн судалгаагаар Монгол улс шүүхийн шийдвэргүйгээр 98% баривчилдаг гэсэн ийм одоо дэлхийн шившиг болж байна. За энэний мөрөөр бид арчилсан намын бүлгийн гишүүд өчигдөр хуулийн төсөл санаачиж өргөн барьсан байгаа. 16 онд шүүхийн шийдвэртэй баривчилдаг хоошлуушгүй тохиолдол гэдгийг Монгол Ардын нам 2016 оноос хойш шүүхийн шийдвэргүй баривчилдаг руу орсноос болоод энэ завхарл үүссэн. Маш олон хүний эрх зөрчигдсөн. Тийм учраас эрүүгийн хэрэг хэнэ шийдвэрлэх хуулийн 34-5 арчилсан намын бүлгийн гишүүд хуулийн төсөл санаачилж өгсөн байна. Энэ хуулийн төсөл батлагдвал Монгол улсад шүүхийн шийдвэргүй баривчилдаг энэ завхарсан асуудлууд зогсноо. За Монгол Ардын намын талын хуулийн нэг бол одоо яалцгүй нефти үйлдвэр байна. Нефти үйлдвэрийг анх байгуулахдаа 1 тэрбум нефтийн зээлээ $1 нефтийн зээлээр барьц байгуулнаа 2021 онд ашиглалтанд оруулнаа гэсэн. Харамсалтай нь өнөөдөр энэ нефтийн үйлдвэр яагаад ч байна. Баригдахгүй байна. Ажлынхаа цалингийн тавь чадахгүй байна. Нефтийн 1 тэрбум долларын нэмэлт Монгол Улсын засгийн газар Монголын ард түмэн бас $1 тэрбум өөр авахар болчлоо. Ажлаа зогсоодог, удаашруулдаг, цаана нэрлээд төсөв нэмдэг. Ямар ч тооцоогүй эдийн засгийн үнэлгээгээр эхлүүлсэн энэ ажлыг ард гарах ёстой. 70 хүдний хамгийн том нь бас энэ нефти үйлдвэрлэл болж байна. 2026 онд ашиглалтанд орох гэж ярьж байна. Өнөөдөр 21 онд орох ёстой үйлдвэр яагаад тамигдсан дараа? Яагаад төсөв хоёр дахь нэмэгдсэн бэ гэдгийг бас Монгол Ардын Амралтаас асуугаарай. За хүндэжсэн хөл мөдөлийн хин баярлалаа. Бид нэр 70 хутлаас цөөх нийгэмд дурдлаа. Энэ 70 байх тухай 700 хүч дурдж болно. Тэгэхээр одоо бүгдээрээ бас энэ их хэрэгчтээс их хэрэгчтийн энэ амлын харьцуулна энэ ам ажлын зүрэг одоо бүгдээрээ ихэнх шаардц хаяа. Усыг хурлын одоо хаврын чуулган завсарч जैन наврын чуулганаас эхлээд ардсан намын бүлгийн зүгээс бас энэ шаардлагуудыг бас бүгэн хүчтэйгээр тавь болно. Тэгээ тав хүндээ баярлалаа.